За, Улсын их хурлын гишүүн Адишаа Шуургачин Ширнэнбанд Жавхандан Үржин орлох нарын ууган хүү болж 5 дугаар сарын 28-ны өдөр эхээс мэндэлжээ. Улсын их хурлын гишүүн Ширнэнбандын Адишаа танд төрсөн өдрийн мэнд хүргэж, Монгол төрийн түшээ ард түмний элч болсон та танд болон таны гэр бүлийнхэнд нь Улсын их хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс эрүүл энх, аз жаргал, сайн сайхныг хүсэн ерөөе. Биш. Тоо хэлж биш. Тоо хэлж болох уу? А? За, тоо Тэгшээ учраас хэлэх нь зөв байх гэж бодож байна. Манай Ширнэнбандын Ачаа гишүүн маань одоо 60 насны байгаа өнөөдөр тэмдэглэж 28-нд одоо 60 хүрнэ. Маргааш одоо 60 хүрэх юм байна.